За дараагийн асуулт нь. За сайн байна уу? Би нөхөр хоёр хүүхдээ хамт амьдардаг аа. Нөхөр бид хоёр хүүхдээ юу гарч дутаахгүй амьдруулдаг. Том охин маань одоо 16 настай. Гэрийн ажилд жоохон тааруу, хоол ундах муу хийдэг. Үүнээс нь болоод аав нь охноороо хоол хэлэх дурггүй. Муухай хоол хийдэг. Би өөрөө хийн гээд өмнөр нь орж хийдэг. Багаас нь охноо гэрийн ажил хий гэж хэлдэггүй байсан юм аа. Одоо том болсон хойно гэр орон цэвэрлсэнгүй, хоол хийсэнгүйгээд хэрүүл их болох юм аа. Багад нь юм хийлгэж сургаагүй байж том болсон хойно үгэлж яншаад байхаар хүүхдийн сэтгэл зүй хэцүү, дарамттай байна байх гэж би бодох юм аа. Нөхөр бид хоёр багада эцэг эхийн хайр олигтой авч байгаагүй учраас хүүхдээ юугаарч дутаахгүй байхыг их хүсдэг юм аа. Заримдаа бэлэнчлэх сэтгэлгээтэй хүүхдтэй болчих вий гэж санаа их зовдөг юм аа. Яаж хүүхдээ зөв хүмүүжүүлтэй зөв хүн болох вэ? Туслаач баярлаа гэж. Вау, бас гоё асуулт. Яг саяны 30 настай хүүхдээс арай нэг жоохон өөр хувилбар, гэтэл ялгаагүй адилхан төстэй дүү эмэгтэй хүүхдийн хувилбар байгаа байхгүй. Манай аав ээжүүд хүүхдүүдээ гэр цэвэрлэх ёстой, гэр цэвэрлэх гэж төрсөн, гэрийн ажилтаа байх ёстой өдр гэж нэг боолын одоо ажил хийхэд нэг бэлтгэхий болио. Би одоо тэрийг шууд өөрөөсөө хэлчихэ. Би бас яг тэрийг сонсонгууд манай аав ээж хоёроос намайг багаас нь тэгж загнадаг байсан байгаа байхгүй. А өөөсөө чи баг ингэж явж байгаа л нөхөртөө хаягдна. Тэг нь ингэнэ гэл амар муухад оромжлох ярьдаг байсан. Тэгээ бодоод байхад бид нэр айгу буруу ямаар өдөөлт хийдэг байхгүй. Гэр цэвэрлэх л айгу чухал. Эмхтэй хүнд өөрийнх нь гэр цэвэрлээд хоол хийх нь л амар чухал. Гэтэл энэ хүн магадгүй энэ хүн ата ажлаа амьдралаа аваад явж байвал гэрийн цэвэрлэгчтэй хоол хийдэг юутай ингээд явах явъя гэвэл явж чадна шүү дээ. Яагаад болохгүй гэж. Тэ? Заавал ийм байх ёстой. Та нарын бодож байгаагаар бидний бодож байгаагаар эмэгтэй хүүхдийн хамаг ажил одоо өө би хоол муу хийгээд ийн гэж одоо хэлж байгаа нь одоо аавынх нь бодож байгаа тэр бодлын өөр айгүй сүрг байгаа байхгүй. Энэ хүүхэд үнэхээр гоё хоол ямар ч хүн. Жишээл чи одноо тэр чи тэр жишээл ярил та. Хоол хийж чадахгүй байлаа гэж бодъё. Гэтэ бид нэр өлсүүл хоол хийгээл идэх байхгүй. Амтггүй бол дараагийн ээлжинд нэг айгүй муухан хоол иччихээ өөрийнхөө хоолыг гаргаж хаяад дахиад нэг айтаахан хоол хийдэх юм бодно доо тэр хүн. Амьдралдаа нохоо хамартай өөхөр усч байхгүй. Тэгэхээр бид нар хизээч өөрөө хүсэхгүй байгаа хүнийг түлхэж хийж байгаа юм хизээч амттай байдаггүй байхгүй. Та нар намайг дахиад хийлгээд үзээрэй гэж байгаа юм шиг охин чинь жанхуу хийж байгаа байхгүй. Тэ? Яг үндэ тэр штэ. Тэгэхээр бид нар тэр хүүхдээ дарамтлаад байгаа гэж хор уушиг яг энэ дээр байгаа. Тэрнээсээш яг үндэ тэр хүүхэд чи хоол хийж чадахгүй та биш ээ. Хоол хийж чадна. Айлын гэргийг боолыг гэвэл болж чадна. Амьдралаа авч явъя гэвэл чадна. Хамгийн гол нь хүс тэр хүүхдийг хүсэж байгаа юм биш байхгүй. А хүсэж байгаа биш ямиг нь бид нар ингээд тэр хүүхдэд амар ингээд дарамтлаад ингээд шахаад байна гэдгийг аав ээж нь мэдэхгүй байна. Тэр маань асар том алдаа байхгүй. Юу ч дутаахгүйгээр гэж битгий санаа зов. Та нар тэтэ тэргүй бүх юмар дутааж байгаа. Сэтгэлээр хайраар дарамтлаад байгаа ээж аваад бол зүгээр хайраар дутааж байгаа шууд. Өөрийнхөө хүсэж байгаа одоо гэрте байх ёстой, одоо ажилд сайн байх ёстой юмстай нөө. Тэр хүүхдийг хүссэн ажиллаа хий гэх юм бол амьдралаа авч явах юм бол тэр хүүд тухайн ажиллаа сайн хийдэг байхгүй. Тэгэхээр хүүхэд чинь одоо заавал гэр цэвэрлэж сурлаа гэдээ алтан медаль авах юм уу? Та нарын одоо магтаалык эзлэх юм уу? Гэтэл үгүй байхгүй. Гэр цэвэрлээд хоол хийгээ сайн сурцсан эмэгтэй хүн өөртөө ихтгэлгүй одоо архитдаг, өөрийг нь дарамтлаг байгаа эрэгтэй хүмүүс мэт татагддаг. Ягаад гэвэл багаасаа дарамтлуулаад хоолоо хийсэнгүү гэрээ цэвэрлсэнгүү загнуулсаар гад амьдрал дээр гараад ирэхлээр яг хоолоо хийгээл гэрээ цэвэрлж ийл чи болно гэдэг эмэгтэй хүнийг дарамтлаж үздэг эрэгтэй хүний оргишээлд орохтаа маш амархан байдаг. Бид нар тэрнээ бэлтгээд байх гэдэг ерөөсөө мэддэггүй. Тэр өөртөө их тэтгэлийг бид нар идээд байгаа байхгүй, эвдлээд байгаа байхгүй тий. Тэрэн дээр би наавж тэмцэн чи тий. Тэгэхээр охноо битгий тэгж дарамтлаач. Хоол хийн, гэр цэвэрлэн, энгийн тэгнэ гэдэг чи ерөөсөө хүн хүсвэл хийч чад. Үнэхээр өөр эмгтэй хүүхэд өөрөө аз жаргалтай байх үедээ сая бусдыг аз жаргалтай явуулах арга бол олддог. Хамгийн гол нь тэр хүүхэд аз жаргалтай байх эрхийг, хайрлах, хайрлуулах эрхийг, бусдыг татах авьяасыг нь бусдад нөлөөлөх чадварыг нь та нар битгий өвдөөч. Тархи угаалт маш их. Бид нар миний бизнесээр аягүй их тагж ярддаг тийм. Монголын нийгэмд бид нар тархи угаалт маш их явдаг. Чи ийм чи ийм хийж чадахгүй, ийм чи ийм болохгүй. Чи болохгүй болох гэдэг нь гэл нүдэд идэг гэдгийг мэддэггүй. А гэтэл тэр маань яг програмчлаад энэ үхтийг зүгээр чи ажил хийгээд гэртээ нөхөртөө ингэ загнуулаад хоол хийж чадахгүй гэл дарамтлуулаад суужээ гэдэг юмыг тархинд нь хийцэн учраас өө би хоол хийж чадахгүй, гэрээ цэвэрлэж чадахгүй, амьдралаа авч авч чадахгүй учраас манай нөхөр намайг дэвлэхэд байна. Тэгвэл зөв гэж үзэн штэ. Яг эсэргээр төрчин нэг арчин болдог эрэгтэй хүний
хөлбөр одоо 30 настай залуу архичин болчих чинь гэж байгаа таадилхан. Энэ 20 гарч байгаа энэ бүсгүй маань одоо 10 үед 20 таа байж байгаа энэ залуу бүсгүй маань амьдрал дээр гараад ирэхлээр архичинтай суух эмгтэй үнэл болгож бэлтгэлдэж байгаа байхгүй. Тэгэхээр энэгээрөө бид нэр эрэгтэй эмэгтэй ямар нч ба хамаагүй баг багт нь хүүхэд чи юу хүсээд байна, юу мөрөөдөд байгаа. Энэ хүүхэд маань өөрийнхөө байж чадчихна, нийгэмдээ болохгүй байгаа, найз нөхөдтэйгөө ч юм ажил дээрээ, сургууль дээрээ одоо сэтгэл хангалуун бус эвгүй байдалд орлоо гэхэд тэрийгэ танартаа ярьж чадчихна үгүй байхгүй. Та нар өөдөөс нь орж ирээд зөвлөгөө дарамтлчих шүүд орж ирэхэд гадагшаа гараа жоохон сэтгэл гундан өөртөө гутран ингээ дуугүй болцсон байхад нь бид нар чи яач юу ягаад дуугүй юу нь болохоо байчаа гэвэл загнаалт. Монголчууд тэгж ярьдаг шүү дээ. Угааса бүр яг нэг айгүй муухай хүүтэн харилцаатай. Тэр маань яадаг вэ гэхэл нөгөө хүүхдүүдийг чинь өөртөө итгээлгүй. Амьдрал дээр гараад юу ч хийгээд би нэмэргүй юм байна. Юу ч хийсэн хүн намайг дормжлоод ах юм байна. Надад ерөөс ямар ч ирээдүй алга. Яач би одоо юу ч хийж чадахгүй. Мандал хүмүүс надад өгүүлчээдэг. Би бол залахгүй хүн. Та нар хоол хийхгүй байнгээ залахгүй гэсээр гаад би залахгүй гэдэг итгэл үнэмшилт олчих. Нөгөө хүүхэд чи амьдрал дээр гараад ирэхлээр өө би залахгүй юм чинь гэл ингээл байсаар байтал нэг л мэдхэд залахгүй амьдралаар дуусчих واخгүй. Амьдрал нь айгу утга учиргүй аз жаргал болчиход байгаа. Тэгээ иймэрхүү жишээний юм дээр бид нар яг энэ тавьдаг дарамтчлалтаа болоод өгөө чи. Эрэгтэй хүүхдийг бид нар чи хоолоо хийсэнгүү гэрээ цэвэрлсэнгүү эдэр гэж хэлэхгүй واخгүй. Яагаад энэ эрэгтэй хүүхдийн чинь тэгэж болохгүй гэсээр гаад архич болчихж байгаа. Та нар эд хөрөнгөөр дутаахыг дутаахаас айгаад байгаа. Яг үүндээ хайраар энэ үгтэй дутаад байна. Та нар маш их юм ар дутааж байгаа. Тэр нь үнэхээр хайр, ухаан, ухамсар тэр хүүхдийн хариуцлагаар дутааж үсгэж байгаа. Өөрсдөө бид нар өөрсдийнхээ хариуцлагыг бас үүрэхгүй нь эцэг эхийнхээ хариуцлагыг сайн үүрч чадахгүй, өөр хүүхдтэй зөв юмыг зааж хэлж өгч чадахгүй. Тэгээл хэрэггүй юм яншаад байхгүй юу? Эрэгтэй ч вэ, эмэгтэй ч вэ? Ямар ч хүүхэд бай хамаагүй, ер нь ямар ч хүн бай хамаагүй, танаа гэр бүлийн гишүүд дотор хинч бай хамаагүй, бид нэр бүгднийг хүндэтгэж маш гоё зөвлөгөө боллоо шүү дээ. Ер нь Монголын нийгэмд айгүй нийтлэгээ би бас сая бодлоо. Би бас өхнийгоо манай нөхөр бас тэгдэж гэрээ ажил идэрч яг юм уу ичхэр энэ одоо барыг том болоод хүнтээс ухаан болол хадмуудтай хөөгдөн өдр гэж одоо яг тэр үг байхгүй. Би багадаа яг энэ үгийг чи сонсчихсан байхгүй. Тэгэхэд одоо би 40 жилийн дараа энэ үгийг сонсож байна шүү дээ. Та чиний амнаас аимшиг юм байгаа зү. Бид нар ерөөсөө мэдхгүй байх шүү дээ, тийм хүүхдтэд яаж нөлөөлөд байгаа. Хүчирхийлж гэн гэдгийг бид нар мэддэггүй байхгүй. Хүчирхийлэгч гэхлээр зоддог гэж хүмүүс хэлээд байгаа гэж бодоод байгаа. Үгээр доромжлоод хүүхдтэд багаас нь хүчирхийлээд байгаа байхгүй. Бид нар тэрийг ерөөсөө бодохгүй байгаа. Бид нар юмар тутаахгүй ингээл дарамтлаад байгаа байхгүй. Нөгөө хүүхдийг Тэгэхээр үнэхээр үнэн тийм маш гоё асуулт байна тийм энэ гоё асуултыг тавьсан үндэ баярлалаа. Үнэхээр бодлоо шүү дээ. Аюугүй асуултаа цуглуулсан биш баярлалаа.